Шокогийн анхны хайр. Нэг аяг кофе авъя. За, мэ аваарай. Жимстэй цайны хайхлан үнэр. Яагаад кофенаас жимстэй цай үнэртэй байна? Арай. Сайн уу? Чи шоко мөн биз дээ? Жимстэй мофлин ах уу? Бурхан минь. Хөөх, ийм тохиолдол гэж байхаа. Ойрд юу хийж байна да? Би талхны үсчний газар ажиллаж байгаа. Харин та? Би компанид ажиллаж байгаа. Тэр яах вэ? Чи өмнөхөөсөө хөөхөн болчихжээ. Үсч нь хүртэл улам хөвсгийгд. Таны жимстэй цайны анхлын үнэр яг хэвээрээ байна шүү. Хөөе, 9 цаг болчихсон байна. Аха, уучлаарай. Би төрүүлээд явлаа. Төрүүлээрэй. Шока, өнөө орой завтай юу? Юу? Энэ хавьд гой хоолтой газар байгаа. Хамт орох уу? Маа, энэ миний нэрийн хуудас. Пирамид компани борлуулалтын ахлаха. За. Дүрү, өглөөний минь Шоко. Шоко, чи зүгээр үү? Ноён талхаа, Шоко нэг л биш ээ. Юмд ухаанаа алдчихсан юм шиг л. Юу? Шоко ухаанаа алдчихсан? Шоко, юу болов бэ? Юу вэ? Энэ яаж хав? Энэ нэрийн хууц байна. Жимстэй мохлын. Үн юмд битгий дураараа хүрээд бай. Шоко, яагаад ухаан бэ? Юу вэ? Наадчих найз залууч юм уу? Үгүй үгүй. Муу юм шиг байна. Шоко найз залуутай байсан гэж юу? Үгүй, тийм биш. Тэр ахтай ахлах сургуульд байхдаа танилцсаж байсан юм. Битгий. Алаасанда байгаа бүх юм аа. Ямар ч мөнгө үлдээлгүй өг гэж байна. Үнэхээр мөнгө байхгүй. Байсан бүх мөнгөөрөө гитар авчихсан. Йоо, гитар аа. Юу гитар яриад байгаа юм? Хөөе, одоо болцоохгүй юу? Энд жоох юм байж юу вэ? Явж байсан гадар руугаа яваа. Айлг, босоо дэр. За, баярлалаа. Чи би тэрийг таахгүй байна уу? Бидний хин гэдгийг мэддэггүй юм шиг байна. Та нарын хин гэдэг чинь надад огт хамаагүй. Хоёр том талхны илчгээд нэг жижигхэн мофлиныг дээрлэхэд үж болохгүй штэ. Энэ чинь одоо юу юу гинэ? Юуч чадахгүй юм над байж. Өршөөгөөрэй. Надад тусалсанд баярлалаа. Намайг жимстэй мофлин гэдэг, чамайг хин гэдэг вэ? Шоко. Шоко. Ири. Шоко, энийг чамд. Энэ юу юм бэ? Өмнө нь тусласны бэлэг. За, би төрүүлээд явлаа. Удаан жигнэж байж хөөхөн гинэ юу вэ? Шүлгийн ном байна. Энэ юу вэ? Өмнөх явдал баярлаа. Найзууд болох уу? Жимстэй мафи. Найзаа? Хөөх юм аа. Баратай салхитай шүү. Ямар ятаргаатай юм. Хин дээвэр дээр дуулдаг байна. Намайг хүлээж аваач. Шоко. Ингээд бас таардаг байж. Аха. Чи ч гэсэн дуунд дуртай юу? Чи тоглож үзэх үү? Үгүй эгүй хэрэггүй. Би заагаад өгье цаа юу. За. Энэ бол до мажор. Хөөх, гитар дардаг аяган билүү гинэ. Ямар гоё юм бэ? Эмэгтэй хүний сэтгэлийг татхад гитарыг гүйцэх юм байхгүй. Зөвхөн тэрч бишээ. Шоко? Сайн уу? Яагаад бэлэн гомн идэж байгаа юм бэ? Одооноос энийг идэрэй. Энэ юу юм? Чамд зориулж хийсэн юм аа. Надад уу? Аттай юм аа. Тийм байгаа үз. Энийг бас идээд үз. Хөөе, Шоко. За. Би шүлэг бичсэн юм л да. Сонсоод үзэх үү? Та өөрөө шүлэг бичсэн юм уу? Нэг шүнийн тэнгэрийн бяцхан од гэдэг шүлэг. Харанхуй шүнийн тэнгэрд гэрэлтэн гялалцах бяцхан од хитигэр жижигхэн ч гэлээ нүд гялбам үзэсгэлэнтэй чамд ойртон очихсан. Ямар байна? Чамд зориулж бичсэн шүлэг минь. Надад уу? Зүгээр л юм. Шоко. Аха. Дарвал зэж байх шивдээ. Амирчхэд айлгүй тад байна. Энд бидний булай болгосон. Ариуга авч байж сав.
жимстэй мофтиныг авармаар байгаа бол хичээлийн дараа дээвэр лүү ирээ. Аа, эднэр ихтэй. Зүгээр орхихгүй те гайгүй. Аха! Шоко, хурдан ирээд намайг авраараа. Чи чимээгүй байж байна. Зия, энэ чинь хэм бэ? Нөгөө саксу охин мөн үү? Ахыг одоохон тавиадах. Үх, эмэр юм аа. Ингэн гэж бодоо юу? Хөөхтүүд ээ, дайраарай. Шоку. Мусан шайлахгүй юм. Хөй, аха зүгээр үү? Чи бүр аймар юм. Айха? Чи яаж ганцаараа 17 хүнийг дийлж байна? Би чамаас бүр их айж байна. Юу хүн тусалж байхад? Өршөөгөө. Шокэгч таны агуу дулааны чадвар сэтгэл алдарлаа. Бид ч гэсэн тань шиг хүчтэй болмор байна. Биднийг өөрийнхөө туслах болгооч. Игчээ биднийг өдөртөж яваач. Ой, Шоко. Яац хагаад байгаа юм бэ? Тэр зөвл болсны дараа би өөр сургууль руу шилжиж бид дахин уулзалтаагүй. Хөөх, 17-гийн эсрэг ганцаараа тулдаж байдаг Шокоч мундаг юм аа. Гэхдээ юу нэг тийм аимхай амтэн байдаг байна. Тэгээд тэр жимстэй мофлийн нахта дахиад уулзгаар болсон юм аа? Тийм ээ, өнөөр уулзсан. Нэрээ юу? Тэгэхэр удахгүй юм байна шүү дээ. Ноён талхаа, хурдан Шокогийн үсэг ямслаад өгөө. Анхны хайрын бүтэх алтан боломж ч юм билүү? Тэгье. Анхны хайртайгаа уулзах гэж байхад гоё болгоод явуулнаа. Хэрэггүй, би зүгээр явсан ч юм. Үс сасалтын төлбөрт битгий санаагав. Чамд ажилчдын хямдрал гээд 50% хямдруулна. За, тэгвэл Шоког өөрчлөхүү дээ. Эхлээд энэ том үсийг авна. Яаж байгаа юм бэ? Үсний загвараа өөрчлөхийн тулд өөр арга алгаа. Ямар вайн алдарт хатан Клеопатра засалдаа. Таалагдахгүй байна. За, залуухан. Харта, хайр татан пони загвар ямар байна да? Дэндүү жаахан хүүхэд шиг. Эгдүүтэй баншин загвар ямар уу? Энэ одоо юу вэ? Арай инээдтэй вэ штэ. Баншин загварт хүртэл дургу үзэх юм уу? За яахав. Өөр арга алга. Үлдсэн хөзөр Одри Хепборн загварыг үзүүлэхээс. За, ямар байна да? Энэ бэ гэж юу? Хөөх, Шоко, ямар хөөрхөн юм бэ? Таалагдаж байна уу? Тийм ээ, дажгүй юм байна. Шоко, амжилт! Анхны хайраа бүтээгээрэй. За. Хөөх, тийм үү? Ямар гоё тасаг юм бэ? Шоко. Оо, сайн уу? Уучлаарай, би хоцорчглоо. Дэндүү их ажилтай байлаа. Шоко, чи үсний засалтаа өөрчилчихсэн юм уу? Ямар гоё цохиж байна. Тийм байна уу? Өмнө нь ч гэсэн хөөрхөн байсан. Гэхдээ одоо бүрч хөөрхөн байна. Баярлалаа хаа. Үнэн дээр Шоко, өнөөдөр чамд зориулж нэг юм бэлдсэн. Чамд энийг өхөө яах вэ гэж бодсон л доо. Одоо л боломж байна. Энийг чамд юу вэ? Пирамид гоо сайхан. Манай компани шинэ гоо сайхны бараа гаргасан юм. Эко найрлагатай болохоор төрөхөд л цөөлн тойлгор арьстай болно доо. Чамд тусгай хэлж хямд үнээр өгнө. Юу вэ? Гоо сайхны бүтээгдэхүүн зарах гэж л уузыг гэсэн юм уу? Үгүй үгүй. Шоко, үнэхээр сайхан бүтээгдэхүүн болохоор санал болгож байгаа юм. Амбал ёо. Ийм хулч хартай дахиад харьцах хэрэггүй юм байна. Ой. Энэ уучгартай дахиад харьцах хэрэггүй байсан юм. Тэрнээс чинь болоод бөөм батг гарчглаа. Зүгээр орхихгүй дээ. Чам шиг юмнууд алхны амд үзэх хэрэгтэй. Амраарэ. Хияа! Хөөе, чи юу вэ? Уурлаж байгааг чи ойлгож байгаач. Хүч хэрэглэж болохгүй шүү дээ. Хөөе, наад гараа авахгүй юу? Яста цаагаан ямар юм. Шоко? Энэ удаад ч гэсэн намайг аварлаа. Чамд үнэхээр их баярлалаа. Юу гэж? Аха, та одоо ч өмнө нь ч яг хэвээрээ байна. Ямар талаараа? Царайлагн уу эсвэл соёлтойн уу? Өгүүдээ, арчаагүй зан чинь. Дахиад битгий холбоо бараарэ.
Шоко. Юу вэ? Шоко, яагаад хуучин шигэ болчоо вэ? Сэтгэл гаргаад 50% хямдруулж байхад ч энэ дээ. Уучлаарай Ноён Толгой. Гэхдээ энэ үсэл миний жинхэнэ дог төрх юм шиг байна. Тийм шүү. Шокод энэ үс хамгийн гоё зогтгийн. Дахиад засж өгөхгүй дээ. Биалуу нэг хор юм. Амтад гамбургрын талхам ин гэж юу хийж гисэн? Энд чинь нэмэр алга, нэмэр алга. Ямар хямдхан муухай жарах хэрэгэлсэн юм бэ? Өнөөдөр миний хурмын өдөр. Тиймээс би зөв хиймээр байна. Яаж юм шаардлага байна уу би? Би хүслээ хэлээ. Хамгийн сайн гэж дээд хэсгийн зөндөө зөндөө их органик франц таргаар бүрэн ургах удирнч болоогүй хамгийн сайхан ховор хамгийн амтад жимс. Гараар хийсэн байлаг шоколад аврах томгүй зээлцгэн дээрэс нь чинхэн алтан уртас мөн үнтэй гүргэм. Тийм их юм шаардлага байгаа зү? Бидгийн мар дараа дээр нь малтун богны тас төрхөн шүү. Өнөөдөр амьдралын минь хамгийн чухал өдөр. Тийм ээ, хамгийн хийгээч. Хой, чи юу? Илсэг хийгээд өг. Өдөржин ажиллаад гар өвдчихөж. Аа, за. Чадах юм чи нү? Ядаж чанхан барайч. За, эргэмдээ цэ. Чанга биш ээ, чи яачихсан юм бэ? Би гүн шүү, яаж чадчих вэ наа? Үнэхээр уучлаарай. Шоко баха? За. Хоолоо өвдчихлөө. Уух юм авчраад өгөөч тийхүү. Бэлэр юм, ягаад чихэрлэг биш байгаа юм? Муха амттай байна. Надад жуус аваа дээр. Гой амттай шүү. Манай хотын хамгийн шилдэг үсчин гэхэд талхнууд минь үйлчилгээ тун муу байна да? Тийм байлгүй дээ. Энэ удаа чамд алс таарлаа. Харин дараа чамаг хатан эдлээ хэлэн шүү мэдгүй. Та нар бүгдээрээ шорн суун. Хэрэггүй дээ хатагтай. Хүү, яадаг ядаргав. Хөөй, та зүгээр үү ирэх мэ? Гүнж гэж ёстой. Ирэх юм бала юм аа. Одоо би болсон байхаа. Үсчний газар ахаа. Хөөчлаарай, манай хаасан. Гойж байна, гойж байна. Надад туслаач те. Өнөөдөр хуучны залуугийн мань хурам. Би гой харагдмаар байна. Хуучны най залуугийн хурам аа? Тийм ээ. Гүнжтэй сүд авсан залуу цагтаа. Цагтаа миний хөөсэй. Олон жилийн өмнө бид хоёр их сургуулийн хосууд байлаа. Элсэн чихэр ордонд ажилд орохын тулд маш их хичээсэн. Надад насан туршдаа хамт байна гэж амласан. Би дэрэгдэн байж, хайрлаж, халамжилдаг байлаа. Гэвч ажилласаа болж цоо шин сонирхолтой болсон. Нэр нь Гүнж. Тэгээд бид сонсон. Хоолгой нэгдээ. Яаж тийм юм хийдэг байна? Энэ охины үсийг яг одоо засж үгэй. Тийм ээ, тэгээ. Бас хааны гэр бүлд хариуг нь барих хэрэгтэй. Би ядраад байна. Дараа ирээрээ. Ирхмээ, та хэрвээ тусалвал би орой болгон илүү цагаар ажиллана. Тэхийм үү? Үш авалтал тэмцэх зөв шалтгаан. Би ч гэсэн амралтын өдрөөр ажиллая. Хөө, нээрээ юу? Тэгвэл хийх ажил их байна. Тийм ээ. Баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Чи бяцлагны амттай болохоор сүүн крем гой зохин. Юу гэж бодож байна да? Үгүй. Би ямар харагдах ёстойгоо мэднэ. Намаг гүн шиг ганган харагдвал. Бяцлаган дээр өндөр жимс хийх гэж юм тэр болохгүй. Тэгвэл ирхмээ гүнжээс 10 дахин хөөрхөн харагдмаар байна. Тэгээд бүгдд нь харуулна. Хуучин найз залуудаач. Тэгвэл сонголтгүй юм шиг байна. Суу хамгийн ганган орцнуудыг аваа тэр. Мэдлээ. Ямар байна? Гоё байгаа биз тийм ээ? Ингээч гуймаар бол байна. Ахад чаах нэг нэмэд өгч болох уу? Хүнд болон шүү дээ. Тийм ээ, мэдэж байгаа. Гэхдээ би танаа. Манго, усан үзэм нэмэрээ. Мөн меринг. Шарсан хөөсн чихэр. Оддоо чихэр. Тийм ээ, гайхамшигтэй. Би хорвогийн хамгийн хөөрхөн амттнаас ч хөөрхөн байна. Энэ гайхалтай шин төрхөө хурдхан шиг харуулмаар. Хуучин найзалуу мань.
чи хуримраа очиж чадах нь уу? Чадлаа яах вэ? Хөргөн болж байвал хүзүүний өвдөлт хамаагүй. Гүнчиг харагдаж чадна гэж боддог би ямар тэнэг юм бэ? Зүгээр л хуучин найз залуугаас өшөөгөө авах гэсэн юм шттэ. Оо зүх болоогүй шүү. Өөрөөр байх нь энэ тэмцээнд ялах арга. Ий залруул чадна. Чамайг хорвогийн хамгийн сайхан бяцлагтай билүү болгоод өгье. За, маш их баярлалаа. За, их их цаг боллоо. Би хизээч ингэж харагдаж байгаагүй. Цоошин болсон юм шиг санагдаж байна. Тийм ээ, өмнөхөөс хамаагүй дээр болчихоё. Энэ л чамд зохиж байна. Одоо ингээд явдаа. Хуримнаас хоторч болохгүй штэ. Баярлалаа. Амжилт хүсье. Шинэ өөрийгөө харуулаад өг. Тэр өөдгөө амтан чамайг хайсандаа харамснаа гайгүй. Маш их баярлалаа найзуудаа. Өнөөдөр бэдэ. Энэ тэний хүмүүс ямар хүнд юм? Гүнж баг намдтай гэдэг үгийг сонсч байгаагүй баха. Хэлээд яах вэ? Галын аюултай харагдаж байна. Чимээгүй та нарыг шоронд хийчихвэ юм бэ? Одоо ингээд бүгжэн солилцъя. Марси пан минь гэж. Аа. Энэ юу болоод байна? Хөөх юм аа. Ямар харц болоо юм бэ? Сүйт бүсгүйгээс ч хөөрхөн харагдаж байна. Чимээгүй л дээ. Энэ хий юм. Чамд баяр хүргэе. Гүнж чамд яг тохирно. Бацара, энэ хүлдэг бислэгтэй билүү хуучин найз охин чинь юм уу? Нөгөө юу? Хуучин найз охин. Одоо ганц би гэсэн үгөө. Хэрэг болно гэвэл надад дугаараа өгөхгүй юу? Аа, надад ч гэсэн ямар хөөрх юм бэ? Шүгрээ надад дугаараа өгөөч. Хэр үзүүлэнтэ харагдаж байна. Дугаараа өгөөч. Юу одоо та гантэ? Би үзүүлэнтэ суудлахгүй би илүү онцгой. Ямар хөөрх юм бэ? Чи намайг хийж байгаа юм бэ? Төх үзүүлэн талх минь би ихнэр чинь шүү. Өнөөдөр миний өдөр бүгд чамаас олж байгаа юм. Чамаг шоронд хийчихэд чадан шүү. Үгүй. Ой. Өрчө гүчтэй эргэлдээдсэн. Та над дугаараа өгөөч. Амтай зургаа агуулж уу. Үгүй. Би эхэлж асуусан. Гүцэлзгэн шоколад 2. Оо, хайр Ромео минь. Энэ тэргэл сарны дор чи минь юу хийж байгаа вэ? Ямар сайхан гэрэлтэй байна. Селфи дараад Ромео руугаа явуулна. За, 1, 2. Жюлиет. Жюлиет, тавшраа. Би юу вэ? Ромео юу? Чи яаж ирсэн юм бэ? Шоколад шиг харанхуй шөнөөрч гүзэлцэгний үнэр чинь намайг хөдлөн. Ромео минь. Жюлиет минь. Ромео? Миний урт талхыг аваад ир. Мушаглот тайбил уу? Нааша их дүрхлэн гэнэ. Жүлиет. Ромиог тавьж явуул. Дууг юм ах юм. Гүй ирхмэ. Жүлиета минь миний амтрал. Энэ дэлхийд Жүлиета та хоёр хамт байх ёсгүй. Энэ өдгөө амтны өтөр төргөн гарах. Мэдлээ аха. Жүлиета. Ромио. Жүлиета. Ромио. Энэ залуу та ихэд уулцсан байвал чамайг цөлн шүү. Эхэ Жюлиетад ойртол үзээрэй. Чамайг тастаа тань шүү. Хулчхир шоколад бин. Жюлиет ами чамтайгаа хамт байж чадахгүй би хамгийн халуун цох хамгийн үйтэн хөргөчин дор. Ухаан санаагаа алдаа юу. Эртний өртөнд дайсны минь охин шүү дээ. Ашхад уулцсан байвал гэрээсээ хөөн гэж мэдэрэ. Шудраг бус байна штэ. Жүлиет та бид хоёрын хайр хамгийн үнэн хайр. Тэнийг хүү ухаан санаагаа алдаж ээ. Ээж. Нөхөр минь өөрөө тарж хайрлаа. Ромео, муртхан шиг аавсаа уучлалтгүй. Наа, тэр яах вэ? Удахгүй байлан тэний баярын цэнгүүн болно. Чамд болоод гэр бүлд минь тохирох сайхан шоколадын бүсгүй олж өгнө. Аа, би эсэргүүцэж байна. Ойлголоо. Чи гүцэлцгэнтэй билүү болоод дахин төрдгөл юм бол Жүлиеттэй хоёр хизээж хамт үйж чадахгүй. Би гүцэлцгэнтэй ялуу боллоо. Жоо, Жюлиеттэй та ихэд уулзаад үцээрэй чи.
Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Өнөөдөр засаг ямар болов? Яг зөв. Талх үсчний газар. Ноён талх намайг шоколад биш гүзээлцэг нь болгож чадчихлаа таара. Тэгээд чи тагийн аав би хоёрын ариун дэрлэлтийг гэдсэн. Эрин ёс. Энэ жилийн олимпиадын баяраар 100 үйлчлүүлэгч л авах. Хагтаа яах болч өнө? Дараа жил ирдээ. Гэхдээ би бүх мөнгө аваад ирсэн штэ. Миний хайр байхгүй мөнгө ямар ч хэрэггүй. Жулиет. Валентины баяр учраас аяад ганцхан үйлчлүүлэгч нэмж авъя. Тэгээд би чамайг гүзээлгэнтэй бялуу болох хэрэггүй. Тийм ээ, ноён талха. Надад өөр арга байхгүй. Чаад минь, хэн дуртай намтад шоколадтай бялуу болж төрөлгүй юм шүү дээ. Чи яагаад өөрчлөгдөх гэсэн бэ? Тагийн төлөө, мөн эргчлөөд хайрын төлөө би гүзээлгэнтэй бялуу болох ёстой. Жулиета байхгүй бол хамгийн баян шоколадтай бялуу хүртэл ядуу. Итгэ үйлдэ. Гэхдээ Жулиета гэж хин? Жулиета, миний хонгорхон гүзээлгэнтэй хай. Гэхдээ найзуудаа, манай гэр бүлүүд мөнхийн дайснууд. Хоёр билүү холилтмал тэр нэрэнд юм уу? Эхдээс ус хонцолтой шоколад гүзээлг нь хоёр. Шоколаднууд хулчхар, айлангу биднийх. Ургах үйлрэлт нь өнгөрчхөөд байхад гүзээлгнүүд ягаад ургаад байна? Дайраа! Чимод юртөө хөлдөөсөн жимс! Манай гэр бүлүүд хэдэн зуун жил байлцсан. Өглөө шоколадтай билуутай таарна гэдэг муу ёр шүү. Ханаас юм өмхий үнэртэй байна гэсэн чинь энэ гүзээлтгнээс байж. Чи баасны өнгөтэй гэж дээ. Дайраа дэрэлтэй. Кимсэн толгой тоо. Манай чиг ихчүүд эртний тайснууд. Би өдийг хүртэл жинхэнэ гоо үзэсгэлэн харж байгааг. Миний гүзээлтгэн хараагүй дэлгэрэнгүй. Анхны харсан Жулиета бид хоёр дурлалцсан. Манай гэр бүлийн өс хонсон бидний хайр сэтгэлийн дундуур орж чадахгүй. Хөөрхи дөрөм ёо. Их гонигтай юм аа. Гүй, одоо намайг гүзээлтгэн болгоод өг. Тэгвэл Жулиетагийн эцэг их бидний хайрыг хүлээн зөвшөөрнө. Ойлголоо найзаа. Би чамайг хотын хамгийн амттай зүсэм гүзээлтгэн болгоод өг. Суу, хурдан миний гүзээлтгэн юмнуудыг аваад ир. Намайг тасч дуусгаар чи өөрөө ч танихгүй шүү. Тэгээд дэлнө үү? Тийм ээ, юундач бэлэн. Эхлээд оройныхын шоколадыг аваадах. Жулиета бол миний ам амьдрал. Энэ орой цамд саад болж байна. Хой, муу хайрыг саад минь явж үз. Ямар муу юм бэ? Одоо гүзээлцгний крем түрхнэ. Энэ ягаан крем яг бидний хайр шиг ариун. Гүзээлцгэн яг хонгор Жулиетагийн үс шиг. Жулиета чөнөр нүд чинь гэрэлтэн, тэргэл сар таасч тод гэрэлтэн. Суу, энийг дуугүй болгоодооч яаж та хийж чадахгүй бай. Өмнөгийн төлж байгаа мөнгөг үнэ. Жинхэнэ төгс. Баяр хүргэе жаала. Чи бол гүзээлтгэн юм уу? Сугар, үнэн чи хайр гоо үзэсгэлэнгийн охин шингэр. Аг үз чин талах итгэлийг нь ахин нэг удаа сэргэж өглөө. Хайр гэж юулий тами. Хоёулаа удахгүй хамт байна. Ядарчихлаа. Хаалгаа барья. За. Шоколадтай ялуу гэдгийг минь мэдчихвэл яана. Тийм ээ. Өглөөний шүдэр шишээ. Гүзээлгэнтэй бялуу гараач. Намаг тайсан. Одоо явж чүлээ таг олъё. Намаг өрчөөгөөрэй. Чи хин бэ? Аава. Чи юу хийж гисэн? Аава. Тавшир. Би хэлий. Чимээгүй. Чи бол шоколад омгийн залгамжлагч. Гэтэл чи муухай гүзээлгэнтэй бялуу болчихлоо. Ромео, бор шоколадаа бүрчсэн чинь хамаагүй дээр харагдаж байна. Баяр хүргэе. Одоо чи гүзээлгэнтэй бялуу боллоо. Цайхан цохиж байна. Эхгүй дээ. Хонгор Жулиеттайгаа гэрлэхийн тулд би гүзээлгэнтэй бялуу болчихлоо. Ой, ерхэм. Одоо бид хоёрыг ажиллаач.
Эц өвшөөрөхгүй. Шоколадны удмын өв залгамжлагч гүзээлдэг нь болсон болохоор шоколадны удам тасарлаа. Маатгар загнах хэрэггүй те. Эндхэн дэ. Аа, юу? Гэтэр чи өдөө та юу? Манай олон яагаад шоколад болчихдг юм бэ? Энэ чамааг мэхэлсэн үү? Үгүй үгүй. Би хард Рометога байхын тулд өөрчлөгдсөн юм. Нөхөр минь. Шууч гэдэг. Гутам шиг юм да. Аваа, өвдөж юу вэ? Үзэлцгийн дүрхэж гэр бүлээ гутам шиг болголоо. Айл нааш. Нөхөр минь. Аваа. Шууч хэлээ гэсэн. Би та хоёрыг хамт байхыг зөвшөөрөхгүй. Хууч. Мадна. Хойлдо. Та нар бүгдээрээ. Тэнгэр бурхан минь яалаа гэж битгий ингэж совономе. Бид нэг хайрлан. Жулиета хоёула зүгтэй. Зарам я. Жулиета хоёула хамт байгаа цагт бидний хайр нь юуж саад болж чадахгүй. Зарам я минь. Чи хаша явна? Би тийшээ. Жулиета тэр хорон санаатнаас авар. Эхлээ. Амьё готоо хүн буцааж авчихъя. Ангүй хүүхдүүд, отоо боожог. Жулиета, бүхэч бидгийг салгаж чадахгүй. Рамиа минь, чамгүйгээр би хашаач явахгүй. Бүхний хүсэн хүлээсэн мөч ирлээ. Энэ жилийн Валентины баярын хосыг сонгох цаг боллоо. Энэ жилийн Валентины баярын хос ороо. Баяр хүргэе. Рамиа, Жулиета. Шоколад гүзээцгэнтэй бялууны хосууд ямар амттай юм бэ? Үнэхээр гайхалтай байна. Баяр хүргэе. Энэ жилвээ. Наанаса бууга дэр. Зия, отоо, хосууд маань үнсэлцэн. Шоколад гүзээцгэн хоёр ингэж нэг боллоо. Харин үнэн яасан бэ? Энийг одоохон зогсоо. Зогсоо. Баяр хүргэе. Энэ жилийн Валентины баярын хосуудад хатан тус хай бэлэг өгнө. Бэлэг хэнт хамаасай? Гайхалтай машин. А хоёр одоохон салцгаа. Мөн эклерис тест хогийн сууц. Дуусаагүй байгаа шүү. Иргэдээ. Хосууд маань гэрлэвэл хатан хаан Айнотрин шагнад өгнө. Би Рамиа гөргөж хорхон хүү гэж боддог байсан. Сайн хүү шүү, санал нэг байна. Жулиета хөөрхөн охин тэгж бодохгүй нь үү? Аа, тэгж бодож байна. Өөр хүүхдүүдийн хайрыг хэнж хянаж чадахгүй. Үнэн шүү. Хурмахи! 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 Манай аавчууд бас дэмжиж байна. Тийм байна. Ашгүй. Ингиж нэг бит хоёрыг зөвшөөрлөө. Би ч юм хайртай Жулиета. Би ч гэсэн Рамиа. Хох! Рамиа Жулиета хоёр аз жаргалтай байх нь үнэн ч хайр. Хайр тийм ээ. Ноён талха Рамиа Жулиета хоёр хоёулаа танаас өөрчлөлт өгөөч гэж хүсэн. Та ягаад хоёулаа гэн өөрчлөгчихсэн юм? Аа. Чинхэн үсчин өргөж өөрчлөлт чих хэрэгцээг биелүүлдэг юм. Хох! Шалтгаан байгаа гэж мэдээд байсан юм аа. Би таныг ажилхан засалтаар хоёр ахиж мөнгө авах гэж байна л гэж бодсон. Чи юу гэх гээд байна? Юу чишээ? Гүнж бяслаг хоёр. Фух, мундаг байла. Бяслага тоглоомондоо чи нэгдүгээр юм аа. Хөөй, хин ч иймэрхүү тоглож чадна штэ. Үгүй, одоогоор би чам шиг ийм сайн тоглодог нарийн бом хараагүй юм байна. Би харийн бом биш штэ, бяслаг найзаа. Суу, хоцромооргүй байл шүү. Өдөрт бодохгүй хэллээ. Явцгаая. Мэдлээ, ноён талхаа. Үжилгээ? Та нар ямар үжилгээд явах гэж байгаа? Өнөө арай гүнж, төрсөн өдрөө үжилгээ хийж байгаа. Бяслага хамт явмаар байна уу? Тийм ээ, явмаар байна. Ингээд би иймэрхүү тоглоомд үнэхээр муу юм аа? Бас хин бэ? Эрхэм дээдсэн бид орж болох уу? Ара? Эрхэм дээдсэн таны онцгой өдрийг тэмдэглэх гээд нарийн боомнууд доор цугалчихсан байна. Миний би
шиг байна. Бас хань алг өнөө өрөө би чадахгүй юм шиг байна. Гэхдээ ирэх юм дээцээ та ядаж олон нийтийн өмнө гарч мэдлэхгүй. Улам тордод байна. Миний гэдэс гар утасны хямдхан тоглоом шиг дуграад байгаа сонсохгүй байна уу? Гүй би ганцаараа зовё. За ирэх юм дээцээ. Одоо тоглоно. Тэнгэр минь тоглоом минь донг анзаараагүй гэж бодсон юм бахт. Манай ван тус яанда. Энэ өдөр ч хүн чөлөөс өдөр сайхан болж байна шүү. Тоо нь амттай юм аа. Нэр амттай. Зочтоос уучлалт хүсье. Хүн ч өнөө орой гарч ирч чадахгүй боллоо. Бүгдээрээ сайхан баярлаарэ. Энэ төрсөн өдөр үйлчлэгийг хүн ч цараасан шүү дээ. Өгдсөн болов. За сүү, боломж гарлаа. Өнөөөрөө яах гэж ирсэн санаж байгаа биз? Тийм ээ. Үсчний газраас сурталчлах гэж ирсэн билээ. Өгшөө. Хөдлөх цаг боллоо. Сүү, хүлээж ээ. Ганцаараа минь өргөд явж байгаа юм уу? Би 80 талхан туслаад байгаа. Удахгүй өргөд ирнэ. Аа, юу? Хм? Шудрах бос байна. Хин ч танихгүй үйлчлэгэн дээр би юу их болчих вэ наа? Ядаж миний тоглоом байгаа юм байна. Тэнгэр минь уцхгүй интернет их муу юм байна шүү. Дээд давхарт сүлжээ сайн барих хэрэгтэй тоо. Олчихлоо. Энд интернет сайн орж байна. Ингээд. Усрээд усрээд. Эрэг эрэг усрээд. Бас хожигчлоо. Ямар хэцүү юу вэ? Төгсгөлд нь зүүн тийш эргэж болохгүй. Тэнгэр минь чи надад хэр удаан зогсож байгаа юм? Бүдүүлэг амт. Хөөй, бүдүүлэг байх гээгүй юм шүү. Хуруунууд чинь муу тоглож байгаа нь миний буруу биш нь шүү дээ. Нэг дүүр үеиг ч давж чадахгүй хэн байсан юм? Яаж тоглодгийг харуулаад өгье. Юу хийгээд байна? Гайхалтай. Би энэ үеийг хизээч давж чадахгүй байсан. Нэг дүүр үеийх амархан шүү дээ. Яаж хэмсэн тоглодгийм болоо? Ямар бочлог юм бэ? Дандаа тоглодог багтаа? Анхаарлаа бүрэн төвлөрүүлж байна. Бас их ухаантай багтаа. Ухаантай чадвартай төгс ирэх үү? Бочлоо 10 дахь үе хүрчихсэн шүү. Юу? Байлхидийн 10 дахь үе юу? Моо юм бисэлгээ чи ястаа мундаг юм аа. Так хэд болчихсон бэ? 6 цаг болчихсон юм уу? Би явахгүй болохгүй. Хүлээж ээ. Ийм хурдан хаачих гэж байгаа юм бэ? Өнөөрэй шин доонд цагдаа гарч байгаа. Яасан ч үзэхгүй өнгөрч болохгүй гэд байна. Битгий явж бисэлгэ. Аа яг надтай адилхан доонд цагдаа дуртай юм бэ? Төвс залуу. Тэнгэр минь 10 дахь үеийг би хизээч давахгүй юм байна. Энэ үеийг давхад бислэг надад тусалж чадах байсан да. Аа, танч би хаан амьдрдгийг мэдхгүй, утасны дугаарыг ч мэдхгүй, яаж ахин уулзах болж байна? Мохоо өнөр нь л энд үлдчихтээ. Гүнж яасан гинэ? Нөгөө зүрхийн хулгайлчихсан юм шиг байна. Юу? Миний хүүхдийн зүрхийг хулгайлсан? Хааны удмаас хулгай хийвэл цөлөгдөх юм уухах ялтай. Үгүй хатагтай. Гүнж үдшилтэг дээр ирсэн нэг бясалг нь дурлчихсан юм шиг байна. Тэр бясалгыг бодоод өөр юу ч бодохгүй байгаа. Миний охин тэнэг бясалгнаас бол чадвар алдчихлаа гэж юу? Гүйцээ. Охинтойгоо би өөрөө ярилцах болно. Бясалг минь хамгийн сайхан бясалг. Эчи та яах гисэн? Ах минь би яаж туслах вэ? Ээж нь бүгдэн бэлүүлээд өгье. Зүгээр л бяслагтай ахиад уулзмаар байна. Хэрвээ чадахгүй бол. Зацсаар. Тэр бяслагын дарын хамаарч. Эхэн дэцээ. Би тэр хүүг хаанаас хайхаач сайн мэдхгүй байна. Орвоо тэр хэдэн зуун төрлийн бяслаг байгаа. Чамдаа чихгүй болоход хэдэн зуун арга байгаа шүү. Мэдлээ адагтай хот даяар хайж ихэл мэдлээ. Оо энэ одоо юу вэ? Юу болоод байгаа юм бол? Аа үнч ягаад бяслаг хайгаад байгаа юм бол? Тэр бяслаг их азтай залуу байна да. Дүд дүрүүд дүү. Хөөх
Хүнжи төрсөн өдрийн үдшигэн дээр байсан бэсэлгийг хайж байна гинэ. Чи үздэг тийм ээ? Би биш ээ найзаа. Би гүнжийн царайг нь ч хараагүй. Явцгаая. Тоглоомын газар руу явъя. Тэнгэр мэн гэж 100 сая ногоо өгнө гинэ. Хин дамаатай юм бэ? Ийм их мөнгө хинт ч хэрэггүй штэ. Бас цоо шинэхэн снайк бокс ихэнх өгнө гинэ. Снайк боксоо нэг хэлэхгүй яс юм бэ? Дараа уулзъя. Би явлаа. Хоохгүй энэ дарааллыг нэ. Хизээ тээшээ очих болж байна. Ямар удаан байна. Энэ дарааллын төгсгөл үү? Шинэ тоглоом дээр байгаа тоглоомнуудыг тоглоно гэж бодхоор л. Хөрд миний бит хаар энэ намайг тавиар. Таны төлөө талхны мөнгөлөг хотын бүх бясдгийг суулгуулчлаа ирхэн дээцээ. Ганцхан таа л бясдгийн үнрийг мэдэж байгаа. Тиймээс та өөрөө мөн эсэхийг тогтооно уу? Үнэн гэж юу? Миний хайртай бясдгийг нааша ирэх юм уу? Өчигдөрхөн имшгэл санаж байна. Тийм үнрийг хэзээч мартаж чадахгүй. Өнөөдөр гэж юу? Би тоглоомын шийдсэн бясдгатайгаа ингэж хамт тоглох нь. За, эхний бясдгийг түргэн оруулаарай. Эрхэмдээцээ амглан галтгий, би таны төлөө ирлээ. Цорганц мазарила бэслэг танд үйлчлэхэд бэлэн эрхэмдээцээ. Царай нэм дугуй байсныг санахгүй байна. Тэгээд чи миний бэслэг гэхэд үнэр нь шинээрээ байна. Биш! Гүнжээ гой, хүлээлтээ! Сайн үү гүнжээ, намайг чедар бэслэг гэдэг. Хурц үнэрийг минь үнэртэж үзнө. Тэгвэл та хайж байгаа зүйлээ гарцааг би олно. Яа! Гэхдээ миний бяслаг илүү гашаалсан. Хурц биш харин муухай үнэртэй. Дараа чихэн. Би цэнхэр бяслаг байна хадагтай. Сайн уу? Би бол рикото. Дараа чихэн. Намайг имментал гэдэг. Дараа чихэн. Намайг утсан гавта. За за. Дараа чихэн. Дараа чихэн. Дараа чихэн. Энэ бүхэн чинь дуусах юм уу? Энэ энэ зэрэг би бясалгаа олохгүй юм байна да. Бясалг минь яаж гсэн юм бэ? Эхэндээцээ, одоо битгий бүүж өгөөч. Энд дэлхийд зөндөөлөн бясалг үлдсэн байгаа. Та удахгүй тэр хүүгээ олно. Олохгүй. Ингээд дууссан. Би насан туршдаа гой нэг л өнө. Чи, мөн үү? Миний бясалг үнэр нь мөн байна. Үнэхээр мөн байна штэ. Гүнжи, төрсөн өдрийн үдшилэг дээр чинь байсан бяслаг бий байна. Танд үйлчлэхэд бэлэн. Оо, бяслаг минь үнэхээр хүрээд ирчээ. Энэ хамаагүй чаалыг хайхад байсан хэрэггүй. Сонь сонирхолтой байх юм. Та өнөөдөр сэтгэл татам харагдаж байна. Бяслаг минь 10 дугаар үеиг давж чадна биз дээ? Тийм ээ. Юу? Надаар тоглоом тоглох гэж л хайгаад байсан юм уу? Тийм ээ, мэдээж. Энэ тоглоомыг дуусгах чи туслана биз дээ? Мэдээж. Чи хамгийн мундаг бяслаг ямар гайхалтай чадварлаг гэж. Үнэн гэж юу? Сүн чи үеиг нь ийм хурдан давчглаа штэ. Бяслага сайн байна. Зүгээр дээ. Та яаж байна? Харсан өдрөөс миний зүрх зөвхөн чиний төлөө зохилж байгаа. Надад чиний тоглоом хандаж байх дурнаас өөр юу ч бодогдтгүй. Энийг талархсан сэтгэл гэж бодоорой. Нэг үйд зохтон гэж байхгүй шүү. Эрхэм дээцээ, та зүгээр үү? Наад бэслгаа бэр. Энэ ч гүнжид үгүй гэж хэлдэггүй юм. Энд ямар доонот нь болоод байна? Байна уу? 911 үү? Бүгд намайг үнэрлээд энд ухаан алдчихлаа. Ямар яралтай хэрэг гарсан бэ? Байна уу? Байна. Шокогийн сохор болцоо. Залуухан шинхэ нарийн бовнууд их цархгүй юм а. Уран савсан халуун амьдрал аз жаргалтай гэрлэлтээс илүү хэрэг үү? Тэр нууц шүү дээ. Ганц би амьдрал л сайхан байх. Гэхдээ дараа нь харамсан да. Тэнд зөв шүү. Чи ямар шалтак тоочх гэв? Өдий насан дээр нөхөр хөхтэй болчих ёстой ш. Би хөөх. Шоко, яа юунд хайцсан бэ?
шоуны суглах хож чадлаа. Моорн бэлонууд бүгдийн шоуган тарж байгаа шин мюзикл. Хөөх, хөгжилтэй багта хинтэй хамт явах юм? Мэдээж ганцаараа. Мэдээж ганцаараа гинэ. Шоко, энэ чинь асуудал штэ. Гэрлэггүй байсаар нас чинь явчихлаа. Явч нэ залуутай талц нэр нь цагирган бов манай хөршийн хүү байгаа юм NYB-г онц дүнтэй төгссөн хүндэд төгсөгч мацагийн гişүн тэнд зөвхөн суутнуудыг л авдаг Johnny Bidoo Johnny Bidoo-ны хамгийн залуухан захирал жит бараг $100 олдог байха ямар их мөнгө вэ тэр юу ч биш төгс бийтэй өвөхгүй дан нуусос мөн эрдэмтэн зураач мастер тоогоч Шоко би чамаг өөрө танилцуулаад өгье. Би лав гэрэлнэ. Нэг уулзаад үзье. Хөө, сайн юм. Тооцоогоо яаж авах вэ? Би явлаа. Какао, какао. Хин бэ? Хадагтай доона чамаг ийм амттай гэж хэлээгүй дээ. Миний нэрийг. Үгүй. Зөвөө. Ий нарийн боовнуудын яриад байдаг тэр залуу. Төгс бийж ээ. Би бай. Тагэргэм. Ямар хачин залуу вэ? Мэдрэл мод. Ийм хурдан буцаад ирсэн Шоко. Бид хоёртаа хамт илүү цагаар ажиллах уу? Уурам бялууны үзэгч тэн сэтгэл тийм сайн биш байгаа гэсэн. Бид хоёртаа хамт үлдээ. Одоо энэ чиний дээр. Энэ хурч нуухай. Цагирган баба эндээс явцгаая. Тэглэггүй яах вэ? Эвгэн сөхөгдөг машинаар надтай хамт явах ямар байна? Зүгээр л юм. Суудлын тухлын сайн чанарын арьс. Өс хөгч цөөн тугаар гарсан цаг. Өвчин болохоор энэ чимээг би мэднэ. Миний какао өссөн бололтой. Хөрөгчөнд үлдсэн хоол байгаа. Мөгөө талах юм. Ий чамайг 5 удаа газар руу аваад яв. Хөөх. Гайхалтай газар байна. Анзаарсан бол ашгүй. Захиалга өөх гэж сар гарan болдгийм. Тийм ээ. Урчлага $1,000? Үгүй үгүй. Миний захиалгнууд цэсэнд байхгүй. Ээ бүгдийг зогцсуулна. Энд хийхэн намайг танд. Юу байцаарай. Юу гэнэ? Стефан Абдгавья. Ирхмэ. Энэ юу? Тийм ээ. Тийм. Төгс болгосон хоол. Их гоё байгаа үз. Органик хамт цаанаал өөр байдаг юм уу? Аа, тийм ээ. Хамттай юм шиг байна. Үнцэн хоол нь хэзээ ирэх юм? Стек. Үгүй. Үгүй. Чи зүгээр биз. Мах хэдвэл нарийн бов муухай болдгийг мэддэг юм уу? Тэгээд чи жарсан мах үхлийн аюултай химийн бодисоор дүүрэн. Мах хэдвэл чи өөрийгөө хорлож байна гэсэн үг. Дотроо махта нарийн бов үнэхээр өргөлдөлттэй. Өөрийн газар ягаад ийм юм яриад байгаа юм бэ? Юу яриад байна? Сони юм бэ? Өөртөө чадхаа болчихлоо шүү дээ. Өөрийгөө их ухаантай гэж боддөг юм байна та. Ямар мангар амтан бэ? Ахиж хизээч уулзахгүй. Бас юу вэ? Хин бэ? Сайн уу талах юм бэ? Хин ч гадаа байна. Өглөөний минь. Юу? Яагаад манай тэрсэн юм бэ? Аюула дасглаа хийх хэрэгтэй шүү дээ. Алив, явцгаа. Намаа хааш нь авч яваад байгаа юм бэ? Гүй бил бодисын солилцоо чинь сайжирна. Бас сэргийг байх сайхан арга. 10 хоног юм миний хугацаа дуусчихсан юм шиг санагдчихэв. Ингээд залхуураад байх юм бол миний тооцоосноор 27 хоногийн дараа хугацаа чинь дуусна. 27 хоног юу? Нэрэ баймар байвал гүй чих хэлдэ. Чи. Үйсний дараа сайн шингэн юм уух хэрэгтэй. Та хоёр цахилах өхөд бэл нөө. Нэмэлт мөстэй. Мөстэй американо. Үгүй. Бас яав та. Кофеин. Кофеин гол орцнуудаас болж өдөр тутамд авах ёстой. Д витамин төмөрөө авч чадахгүй. Шинэхэн шахсан байцааны шүүснээс хоёр. За. Цагирган баава би кофе уумаар байна. Миний өмнөс захиалаад өч болохгүй. Хөө. Би анх удаа зөөлөн талханд байцааны жуус захиалж өгч байна. Ер нь бол би сонгоны жуус, цагаан гатаа жуус, мөн арафрутын жуус захиалдаг байсан. Зөвхөн чамд зориулж шинэхэн шахсан байцааны жуусыг хадгалсан юм. Энийг овол ахиж хийжээч мөстө махачина энтер уух хэрэггүй болно. Төлөө. Ямд байцааны жуус авчирлаа. Намайг тайвар хот өгөөчтэй. Талх миний спорт машин хурдан гэдгийг мэднэ үү зтэй. Үгүй ээ, надад хамаагүй. Шоко, уу ягд ажлын цагаар унтаад байгаа юм бэ? Оо, зөөдөлж байсан байна.
Сайн уу талхахаа минь ийм их уурахтай цагирган боовыг хараагүй л үсттэй. Бантуг. Манай сургуулийн дүнгийн хуулга семестр болгон дандаа онц. Бантуг. Миний альбом өрөө карта хансаг байгаа биз? Би залуу та. Яадаг тэнийг вэ? Цагирган боова. Өөрийгөө хэн гэж бодоод байгаа юм бэ? Ажил тавихад битгий хүн рүү зурус бичээд бай. Ахиж битгий залгаарай. Гэхдээ миний буруу байж, ахиад ганцхан боломж олгож чамаас гуйж. Яаж хүрээд ирвэ? Чамд зориулж онцгой юм бэлдсэн. Ридвигийн эхний игнэнээс албан газрын хий үзэгдлийг үзнэ. Юусэг галд дуртай юу? Би хэзээч чамтай явахгүй. Юу? Энэ тасбарыг арай хийж олж авсан штэ. Чи Ридвиг их дуртай биз дээ? Гуйж байна. Гуйж байна сүүлийн удаа боломж олгож. Яагаад үзэгчэд байхгүй байгаа юм бэ? Чи аяндаа харна. Одоо эхлэх гэж байна. Өнөөдөр ахад хичээж ажиллалаа. Миний хүсэл бол ганц би зөөлөн талхны сайхан амьдралаар амьдрах. Миний хадгалсан ганц хүний аялал ямар хөвжөлтэй байх вэл? Албан газрын хий үзэгдэл мөн үү? Үргэлжлүүлээд үз. Талх минь хаач гэж байгаа юм бэ? Оо, цагирган бав. Чи ганцаараа хоолдож, ганцаараа кино үзэж, ганцаараа аялалд явах юм? Ингэж яаж жаргалтай амьдрах юм бэ? Ахиж хизээч ганцаараа байх шаардлагагүй. Чамд би байна. Баян царайлаг бас чиний. Намайг талхны мухлаг хотын хамгийн жаргалтай цагирган баа болгож. Оо, цагирган баа минь. Анх танилцсан цагаас хойш би чамайг хайрласан. Оо, шок юм. Цагирган баа минь. Браво! Браво! Хаков минь ямар байна? Ирээдүг хамт болоход билнэ үү? Анх танилцсан цагаас хойш би чамайг хайрласан. Намайг аз жаргалтай. Тэвчээр минь алдарлаа. Өөрийгөө хэн гэж бодсон юм болоо? Какао гуй, какао хүлээж бай. Шоко гэж, какао биш, шоко. Какао, битгий явач. Би чамд хитрхий хангатан гэж бодоод айгаад байгаа юм уу? Үгүй. Би махийг нь хизэж дасгал хийхгүй. Бас өдөр болгон кофе уух болно. Үгүй. Амдэрлаас битгий ийм амархан бууж өг. Би бууж өгөөгүй. Чи яхад өөрийгөө бусдаас илүү гэж бодод юм бэ? Шоко, юу хийж байгаа? Суу, юу өмсчихсэн юм бэ? Цагирган баба намайг очоо. Эртхэн хэлэхээс тавиас юм. Үнэн дээр би сүртэй уулздаг юм л та. Одоо чи намайг тавиарх нэгтээ. Наад чи нөхөр болж чадна гэж юу? Какао яагаад чи хөгцөрчгөө юу? Чам шиг сайхан бүсгүй, над шиг баян, царайлаг, ухаалаг залуутай насан туршдаа амьдрах. Ашхууныг асуудал туслаа. Би зогцулчихлаа. Намайг уучлаарай Шоко. Би чамайг тэгж боддог гэж үнэхээр бодсонгүй. Их хэцүү байсан байх та. Үгүй шүү, үгүй. Тийм биш ээ. Би зүгээр л би ч гэсэн чамтай ажиллахын боддог. Тэгтээ байна. Яг одоо би ажиллаж бодно гэж амласан. Хизээний өдөр мундаг үсчин болоод би эхлээд тэнийг цагирган бав. Одоо бас сүв. Өнөөдөр бүгд намайг яагаад тухав бэ?